Hey, what's up, what's up? Нүүрсний ил уурхай Маркшидрийн нэг өдрөөр хамтдаа аялцгаая. Let's go. За тэгээ өглөө сэрүүлгийн цагтаа уралдаж сэрээд угаалгын өрөө орж ариун цэврээ сахиад нүүр гараа угаачаад өрөөндөө орж ирж нарны тосоо түрхсэн байгаа. Ер нь говьд амар халуун. Нарны тосоо түрхэж явахгүй бол бас л хөөрхөн божон буруулна шүү дээ. За тэгээ галтгоо руу орсон. Цайгаа уусан байгаа. Цайгаа уучаад багжнуудаа хомж аваад уурхайн зүг хөдөлсөн. За тэгээ уурхай дээр ирээд SGS 4 цэг дээрээ багжаа зоочоод ойр орчмоо нэг сайхан төлдөж аваад ажилдаа орсон байгаа. Өнөөдөр ер нь технологийн замтай л ноцолцсоор байгаад өдрийн тал нь өнгөрсөн гэхэд ер нь болно. Технологийн замын өргөн шинэ төлөвлөлт ирсэн, тэр дагуу ахиж өргөсгсөн өргөнийг тавьж өгөөд өндрийн төвшингийнх нь шавыг бас тавьж өгсөн. Тэгчээд pit рүү орж эцгэнүүдийнхээ улыг үзээд хойд болон урд ханандаа явж байгаа дизайны хан гаргаж байгаа той болон крисийнх нь шавыг тавьж өгөөд төвшингийг байруулчаад уурхай дээрх shop руу явж хоолондоо орсон байгаа. Өнөөдөр яж хахад амар халуун өдөр, бөхчм наргуу мөртлөө мангар бөхчм өстө бүтэж хөнгө алдсан. Хоолондоо орчоод үдээс хойш гараад нөгөө л замын өргөнөө тавиад хөмсгнийх нь шавыг тавиад дутуу газруудынх нь шавыг бас тавьж өгөөд тэгчээд карьер доторх уснуудынхаа цэгүүдийн өндөржилтийн хэмжилтийг авсан байгаа. Хэмжилтэд дуусаад датаг нь явуулчаад ханыхаа дизайныг шалгаад замынхаа дэвсэлтийг шалгаад ярус өсгөж байгаа төвшингийг шалгачаад байжсэн багж унтарсан. Тэгээ багжаа ороочаад тэнгэр ер нь айгүй бүүдгэр болоод нэг бөхчм амар сонио өдөр байслаа ер нь. За тэгээд кемпинг зүг хөдөлсөн байгаа. Кемп дээр ирээ багжнуудаа уяад орой хоолондоо орчоод сайхан усанд орсон байгаа. Усанд орчоод ерөнхийдөө өрөөндөө орж амарсан байгаа. За сайхан амраарай миний Монголын ард түмээ. Маргааш уулзцаая. Let's go.